5.6 цагийн мэдлэг хэлдэг. Бид нар бол 1-1 чиглэлд зэвсэгтэй хүмүүс ажилласан машинуудын зуваа явж өгч байна. Гаралцаадуудаа цэнэглэж эхэлж байна. Төв Би 2 бид нар бол 1-1 чиглэлд зэвсэгтэй хүмүүс ажилласан 3 пикап машин явж байна. Энэ бол дарлах сургуулилт биш. Бодит үүссэн цагийн байдал бөгөөд Бүгд Найрамдах Өмнөд Судан улсад Нэгдсэн Үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байгаа Монгол Улсын зэвсэгт хүчний 3 дугаар ээлжийн мод хуулгын батальоны бие бүрэлдэхүүнд тулгарсан бодит сорилт олон хоног сараар үргэлжлэх хүнд өдрүүдийн дөнгөж эхлэл байна. За 1998 онд батлагдсан төрийн цэргийн бодлогын үндэс баримтжигч Монгол улсад энхийг эрхэмлэсэн одоо гадаад бодлого баримтлахын цацуу улс орныхоо аюулгүй байдлыг улс төр дипломатын аргаар хангана гэдэг энэ зарчим бол биднийг бол эргэлт бусдгүйгээр одоо энхийн сахиулах ажиллагаанд оролцох ёстой юм байна гэдэг одоо энэ шаардлага гарч ирсэн. Улмаар 1999 онд Нэгдсэн Үндэсний байгууллагатай харилцан ойлголцолтын санамж бичиг байгуулад за ингээд энэ энхийн сахиулах ажиллагаанд бол цэргийн алба хаагч, цэргийн баг оролцуулах одоо ийм хоёр статусаар оролцоно гэсэн одоо энэ анхны одоо хууль эрх зүйн одоо үндсийг тавьсан. Яг энхийг сахиулах бол Монголын хүчний бол нүүрс царай. Энэгээр дамжуулаад Монгол улсын нүүрс царай болох ёстой. Энийг бол бид чадна аа гээд. Цэргийнхнээсээ үнэхээр асуусан л да. Үнэхээр чадах уу гэд үнэхээр бүрэн итгэлтэй одоо тэр Тоогоо генерал тэгээд бусад одоо хүчний удирдлагууд бүгд бүрэн итгэлтэйгээр чадна гэж одоо ойлгуулсан. Цэргийн баг үүрэг гүйцэтгэхийн өмнө одоо туршуул явуулсан. Тэгээ миний бие одоо энэ туршуулын одоо бүлгийг ахлаад одоо хурандаа Амарсайхан, Эрдэнэбат, Ганхуяг, Ганцэлэм гэсэн одоо энэ одоо хэдэн шилдэг офицеруудаа дагуулад одоо анх одоо Өмнөд Судан улсад хөл тавьж цэргийн одоо хүчний удирдлагуудтай орон нутгийн удирдлагуудтай нь уулзаад за ингээд Өмнөд Судан улсад бол манайх бол үүрэг гүйцэтгэнэ. Одоо яг энэ Нэгдсэн Үндэсний байгууллагын энэ тавигдсан шаардлагын дагуу Нэгдсэн Үндэсний байгууллагаас энэ оногдсон одоо үүргийг гүйцэтгэхэд одоо Монгол улс бол бэлэн гэдгээ хэлж ирсэн. Ерөөсөө НҮБ-ийн энхийн сахиулах ажиллагаанд Монгол улс оролцох хэмжээнд бол хүржээ гэдэг дүгнэлт бол олон улсын түвшинд бол үнэхээр тавигдсан. Бүгд Найрамдах Өмнөд Судан улсад Нэгдсэн Үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд үүрэг гүйцэтгэх 3 дугаар ээлжийн мот хуулгын батальоны бие бүрэлдэхүүний сонгон шалгаруулалтыг 2013 оны 8 дугаар сарын 12-ноос 10 дугаар сарын 28-ны өдрүүдэд зохион байгуулсан юм. Цэргийн алба хаагчдыг нарийн мэргэжлийн эмч нарын үзлэг шинжилгээнд хамруулж, бие вялдрын шалгуур үзүүлэлт болох хурд хүч, тэсвэр хат тууштай дасгалуудаар шалгалтыг авсан юм. Зэвсэгт хүчний 40 анги байгууллага үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чиг үүрэг бүхий 6 байгууллагын нийт 1089 цэргийн алба хаагчаас шалгуур үзүүлэлтийг хангасан 850 цэргийн алба хаагчийг сонгон шалгаруулж, зэвсэгт хүчний жанжин штабын даргын 2013 оны А-338 дугаар тушаалаар 2013 оны 9 дугаар сарын 13-ны өдрөөс 10 дугаар сарын 28-ны өдрийг хүртэлх хугацаанд зэвсэгт хүчний 311 дугаар ангийн сургалтын нэгдсэн төвийн сургалтын материалыг баазаг түшиглэн зохион байгуулсан юм. Энэ нь Нэгдсэн Үндэсний байгууллагын энхийг сахиулах бэлтгэл ажиллагааны хүрээнд Монгол улсад анх удаа 850 хүний бүрэлдэхүүнтэйгээр мот буудлагын батальон хээрийн байрлалд дэлгэгдэж сургалт бэлтгэл, ар тал, ахуйн хангалтыг зохион байгуулсан үйл ажиллагаа байлаа. Ийнхүү 45 хоногийн турш хийгдсэн өндөр ачаалал бүхий олон талт эрчимжсэн бэлтгэл сургуулилтын эцэст алс холын Африк тивд үүрэг гүйцэтгэх бие бүрэлдэхүүн бэлэн боллоо. 2013 оны 11 дугаар сарын 20-ны өдрийн 22 цаг 49 минут Улаанбаатар хот Буянт-Тухай. Хурандаа Элдэн ахлуулсан мот буудлагын 3 дугаар батальоны 1 дугаар цуурааны алба хаагчид Улаанбаатар хотын Чингис хаан олон улсын нисэх буудлаас Иордан улсын Jordan Aviation компанийн Boeing B767 200 агаарын хөлгөөр аян замдаа гарлаа. Онгоц 23 цаг 15 минутанд хөөрч 3 цаг 30 минутанд Кыргызстан улсын нийслэл Бишкек хот, 9 цаг 56 минутанд Иордан улсын нийслэл Амман хотоор дамжин агаарт нийт 18 цаг гаруй ниссэний эцэст Бүгд Найрамдах Өмнөд Судан улсын нийслэл Жуба хотод газардав. Болж эд хөвгтөнд яваад тэнд бас нэг тийм орчинд очиход бол бас л их л цочирч ирсэн. 2013 оны 11 дугаар сарын 21-ний өд дунд батальоны эхний цуврааны албан хаагчид үүрэг гүйцэтгэх үндсэн бүс болох Бүгд Найрамдах Өмнөд Судан улсын Unity мужийн Бэнчүү хотын Хувилаа баазад ирсэн юм. Хувилаа бааз бол Бэнчүү хотоос зүүн хойд зүгт 10 км зайд байрлах 1.5 км квадрат талбай бүхий Нэгдсэн Үндэсний байгууллагын бааз юм. Тус баазын талбай хожим нь 3 дугаар мотобуудлагын батальоны үүрэг гүйцэтгэх хугацаанд буюу тухайн улсад үүссэн улс төр, овог аймгийн зөрчлийн мөргөлдөөний улмаас орон гэрээсээ дайцсан иргэдийн лагераар үлэмж хэмжээгээр тэлсэн билээ. 3 дугаар мотобуудлагын батальоны нийт бүрэлдэхүүн нь зэвсэгт хүчний анги нэгтгэл, үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагуудын нийт 214 офицер, 539 ахлагч, 61 гэрээт цэргийн албан хаагч, 36 эмэгтэй цэргийн албан хаагчаас бүрдсэн байлаа. Бүгд Найрамдах Өмнөд Судан улс. Бүгд Найрамдах Өмнөд Судан улс бол манай дэлхийн хамгийн залуу улс билээ. Нэгдсэн Үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн 2011 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн 193 дугаар тогтоолоор Бүгд Найрамдах Өмнөд Судан улсыг тусгаар тогтносон улс хэмээн албан ёсоор бүртгэж авсан юм. Бүгд Найрамдах Өмнөд Судан улс бол баруун талаараа Төв Африкийн Бүгд Найрамдах улс, Конго, хойд талаараа Судан улстай хиллэдэг далайд гарцгүй орон юм. Нутгийн өмнөд хэсэг нь цөлийн бүсэд хамаарах ба хамгийн халуун үедээ -50 градусаас дээш халдаг ба. 5 дугаар сарын сүүлээс 10 дугаар сарын дунд үе хүртэл борооны улирал үргэлжилдэг халуун чийглэг уур амьсгалтай улс. 619 745 км хавтгай дөрвөлжин газар нутагтай бөгөөд газар нутгийн хэмжээгээрээ дэлхийд 42-т ордог байна. Хүн ам нь 11 сая 88 800. Албан ёсны хэл араб, англи. Нийслэл хот Жуба. Бүгд Найрамдах Өмнөд Судан улс нь хэдийгээр газрын тосны арвин их нөөцтэй орон боловч олон жил үргэлжилсэн иргэний дайн, эрх мэдэл, баялагын төлөөх тэмцэл, зэвсэгт мөргөлдөөнүүдийн улмаас улс орны хөгжил дорой, дэд бүтэц хөгжөөгүй, иргэдийн дийлэнх нь хэрэгцээгээ хангах төдий аж ахуй эрхлэн амжуудаг ялуу буурай орон юм аа. Батальоны бие бүрэлдэхүүн ажиллагааны газар оронд ирээд Бэнчүү хотод батальоны штаб, 1-р мотобуудлагын рот, хуйх тээвэрлэгчийн рот, байлдааны хангалтын болон хангалт үйлчилгээний ротууд байрлаж, хошууч Түмэнжаргал захирагчтай 3 дугаар рот Вау хотод, хошууч Жамбалсүрэн захирагчтай 2 дугаар рот Румбек хотод, ахлах дислэгч Алтанхуягаар ахлуулсан 70 цэргийн албан хаагчид Бариан суурьнд, дислэгч Батхишгээр ахлуулсан 20 цэргийн албан хаагч Ида суурьнд тус тус үүрэг гүйцэтгэхээр шилжин байрлаад байлаа. Тэгээд энд эхний очсон төсөөлөл бол маш өөр байсан. Бааз маань бас бүрэн гүйцэд одоо бас байгуулагдаж бэхжээгүй. За одоо тэр АНМИС ажиллагаа гэж яригдаад байгаа. Энэ ажиллагаа маань одоо бүрэн бас дэлгэгдээгүй, секторын штабууд нь бас байгуулагдаагүй. Ийм л нөхцөл байдалд бид нар очсон. Нэгдсэн Үндэсний байгууллагын энхийг дэмжих АНМИС ажиллагаа. Нэгдсэн Үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн 2005 оны 3 дугаар сарын 24-ний 1590 тогтоолоор Судан дахь энхийг сахиулах АНМИС ажиллагааг анх эхлүүлж байсан бөгөөд Нэгдсэн Үндэсний байгууллагаас Бүгд Найрамдах Өмнөд Судан улсыг 2011 оны 7 дугаар сарын 9-нд тусгаар тогтносон улс болгон зарласнаар уг ажиллагааг дуусруулгаж Бүгд Найрамдах Өмнөд Судан улсад энхийг дэмжих АНМИС ажиллагааг 7 дугаар сарын 9-ний өдрөөс эхлүүлэх шийдвэр гаргасан байлаа. 2013 оны 12 дугаар сар зэвсэгт мөргөлдөөн эхлэв. Өмнөд Судан улс бол олон омог аймагаас бүрддэг бөгөөд тус улсын хамгийн том омгууд болох Динка, Нуэр аймагуудад төрийн эрх мэдэл төвлөрч байлаа. Ерөнхийлөгч Салва Кир бол Өмнөд Судан улсын хамгийн том омог болох Динка омгийн лидер юм. Ерөнхийлөгч Салва Кир өөрийн бодлого үйл ажиллагааг шүүмжилсэн дэд ерөнхийлөгч Нуэр омгийн лидер Риек Мачарыг үүрэгт ажлаас нь чөлөөлсөн явдал нь улс төрийн төдийгүй омог хоорондын зөрчлийг улам гүнзгий хурцатгасан юм. 12 сарын 15-нд үндсэндээ нийслэл Жуба хотод иргэний дайн үндсэндээ бол ингээл эхэлсэн байдаг. Улс төрчдийн энэ тэмцэл нь даамжирч 2013 оны 12 дугаар сарын 15-наас 16 чилжих шөнө нийслэл Жуба хот дахь зэвсэгт хүчний анги салбарын дотор Динка, Нуэр хоёр аймгийн төлөөлөл болсон цэргийнхний дунд буудалцаан болжээ. 16-ны өглөө 6 цаг 30 минутаас эхлэн талуудын буудалцаан улам ширүүсэж, мөргөлдөөн шилжсэнээр нутгийн иргэд аргагүй эрхэнд орон гэрээ орхиж Нэгдсэн Үндэсний байгууллагаас хамгаалалт хүссэн байна. Нөхцөл байдал хурцадсан учир 2013 оны 12 дугаар сарын 15-наас 16 чилжих шөнө ерөнхийлөгч Сальва Кир мэдэгдэл гаргаж нийслэл Жуба хотод онц байдал зарлан хөл хорио тогтоожээ. Яг энэ цаг үед л одоо манай Өмнөд Суданд үүрэг гүйцэтгэж 3 дугаар ээлжийн одоо цэргийн баг одоо яг таарсан. За энэ багийг одоо манай зэвсэгт хүчний одоо хамгийн шилдэг одоо энхийн сахиулагч манай Эрдэнэт одоо хурандаа одоо тухайн үед одоо цэргийн багийг удирдаж байсан. Нийслэл Жуба хотод болсон мөргөлдөөний үеэр нийт 500 орчим хүн амь өргөжсөн гэж Нэгдсэн Үндэсний байгууллагын эх сурвалжууд мэдээлж байна. Нэгдсэн Үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Бан Ги Мун Өмнөд Судан улсын ерөнхийлөгч Сальва Киртэй утсаар холбогдож тус улсад үүссэн нөхцөл байдлыг яриа хэлэлцээрийн болоод улс төрийн аргаар шийдвэрлэхийг уриалж байлаа. Нийслэл Жуба хотод болсон зэвсэгт мөргөлдөөн хүрээгээ тэлж Unity Жонглей мужуудад зэвсэгт мөргөлдөөнүүд эхэллээ. Яг бидний байрлаж байсан Бэнтүү хотод бол 12 сарын одоо 19-нд үндсэндээ засгийн газрын цэрэг, за сөрөг хүчин гээд одоо байлдааны ажиллагаа эхлээл. Тэгэл бужигнаад эхэлсэн дээ. Ерөнхийдөө эхний цагийн байдал үүсэх яг тэр мөчид би төвийн холбоон дээр бас гарч исэн. Нөгөө харуудын цэг дээр гарч байгаа одоо нөгөө цэргийн албан хаагчид чинь мэдээлэл хүргэхдээ зарим нь орилсон, гашгичсан, сандарсан, твдсэн иймэрхүү байдалтай мэдээллийг хүргэнэ. Нөгөө мэдээлэлээ давхцуулах тий. А цэг 6-ын өмнө ирсэн БК Б загварын одоо зэвсэг ачсан машин бүгд Бэнтүү хотын зүг хөдөлж ирсэн. За. 6 6 би наад мэдээгээ сандрахгүй дамжуул гэж дамжууллаа. Сандраагүй байна. Сандраагүй байна. Одоо нөгөө нэг мэдээллийг хүргэхдээ тэрэн дээр чинь одоо шууд товч бөгөөд тодорхой ингээ хүргэчихгүйгээр ингээд нөгөө тойруулаад ингээд за яг юу юм бэ тэрийгээ тодорхой ярьж гээд гэх мэтчилэнгээр авч эмхэл згсэн. Тэрийг буцаагаад эргээд бид нар нөгөө дараагийн хүнд хүргэхдээ тэрийг бол одоо яг оновчтой үнэн зөв хүргэх тэр тал дээр бол бас нэлээн төлөв ажиллаж байсан. Нэгдсэн үндэсний байгууллагын баазад мөргөлдөөнөөс дайжиж хамгаалалт хүсэж ирсэн иргэдийн дунд бэртэж шархадсан 3 хүн байсныг батальоны эмнэлгийн бүрэлдэхүүн яаралтай анхан шатны тусламж үзүүллээ. За иргэний дайн эхэлдэг өдрийг бол одоо би сайн тооцоон шиг гэнэт л одоо буун дуу муу дуугараад л одоо. За очиод би тэд хорог дахь байранд бүүнөрөө орцсон байсан. Хорог дахь байранд орцсон байж байхад. Тэгэл станцаар тийм бодлого боллоо тэглээ ингэлээ гэл тасралтгүй мэдээ явж байгаа. За тэгж байтал шалган дээр болохоор шархадсан хүн ирлээ. Эмнэлгийн татан гаргалтын бүлэг хэрэгтэй байна гэд одоо тийм юм станцаар сонсогдсон. За тэгээд намайг ороотын дараа болохоор шалган нэвтрүүлэх цэг рүү эмнэлгийн машинтайгаа яваа гэдгийгсэн. За би тэгээд одоо тэгэхэд бол би эрэгтэй сувилагчаа аваад одоо цагаан нохой Баянмөнхийг аваад явах гэсэн. За дээрэс нь манай нэг эмч Солонгоо гээд эмч би хамт явъя гэх. Тэгээд бид дөрөв анх шалган нэвтрүүлэх байран дээр очиж шархтагсдад анхны тусламж үзүүлж эхэлсэн. Тэр бол бас орой болцсон, харанхуй бүрхий болцсон байсан үед л тэгээд ерөнхийдөө тэр шөнөжингөө ер нь тиймэрхүү шархтагсад тасраагүй ирсэн тий. Батальон нь Нэгдсэн үндэсний байгууллагын мандатад заагдсан үүргүүдийг гүйцэтгэхийн зэрэгцээ үүссэн нөхцөл байдлаас шалтгаалан энгийн иргэдийн аюулгүй байдлыг хамгаалах зайлшгүй шаардлага гарсан юм аа. Тэгээ Нэгдсэн үндэсний байгууллагын мандатаар заагдсан маш олон үүрэг байдаг. Одоо манай баг бол ерөөсөө үндсэндээ бараг мандатаар заагдсан бүхий л үүргийг гүйцэтгэсэн байна. Тэгээд энэ бол зарим үүргийг бол ерөөсөө гүйцэтгэж үзээгүй зөвхөн онолоор бид нар энд үзчихээд явсан байгаа шүү дээ. Төв би 91 шалган 1-ийн 3 нэг зэрэг нас барлаа. Сая салаа цэрэг энэ нөгөө цаад талаасаа ирж байгаа цэргүүдийнхээс халхалаад энэ НҮБ-ийн манай талын энэ шуудуун талд орж байгаа манай биднээр халхав шийдэж байгаа байлдаж байна. Тэгээд саваанд явсан цэргүүдээс нэгийг сая машин дээр байсан цэргүүдээс нэгийг буудаж унагаалаа. Иймээс Нэгдсэн үндэсний байгууллагын мужийн зохицуулагчийн зөвшөөрлөөр орон гэрээсээ дайтсан иргэдийг бүртгэн баазад шалган нэвтрүүлэх ажиллагааг зохион байгуулж эхэлсэн байна. Түүнчлэн баазын хойно 600 харьцах нь 100 метрийн хэмжээтэй талбайд орон гэрээсээ дайтсан хүмүүсийг түр байрлуулах лагерыг яаралтай байгуулан хамгаалалтанд авч эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэх, ундны усаар хангах ажлыг зохион байгуулж эхэллээ. За манай энэ жагсаал зүглэн. Эмх замбраагүй байдлыг зохицуулах тэр манай батальоны хэмжээнд бол нэг салаа байдаг. Тэгээ одоо бол ингээд тасаг хүчийн бие бүрэлдэхүүнтэй одоо гарч ирсэн байж байна. За одоо ингээд нэг нэгээр нь ингээд оруулж байна. Энэ бүх хүмүүсийг одоо хүлээж авах, за шалган нэвтрүүлэх үйл ажиллагаа, тентэх зохицуулалт, лагерын харуул хамгаалтыг зохион байгуулах үйл ажиллагаа гэх мэтчилэнгээр зүйлүүд дээр бол шинэ соргог зүйлүүд их байсан. Мэдэхгүй чадахгүй бас юмнууд бас их тулгарч ийлаа. За энэ дээр одоо бас манай захирч удирдлагын маань бас зөв мэргэн шийдвэр бас энэ ажиллагааны туршлагууд бас их нөлөөлсөн. 2013 оны 12 дугаар сарын 19-нд Бэнчүү болон Рубиконы суурьнд болсон мөргөлдөөнөөс дайчилсан иргэд тусламж ирэн бааз руу эртгэлсэн бөгөөд 12 дугаар сарын 20-ны орой дайны хөлөөс зугтан орон гэрээсээ дайчилсан хэдэн зуун иргэд манай цэргийн бааз руу дайрч нөхцөл байдал маш хүндэрч бие бүрэлдэхүүний үүрэг гүйцэтгэлийн ачаалал огцом нэмэгдлээ. Эхний хоёр өдөрт гэхэд баазын байрал дахь лагерт ирсэн орон гэрээсээ дайжигчдын тоо 4000 хүрэв. 2013 оны 12 дугаар сарын 19-ны өдөр Бэнчүү хотод байрлах Өмнөд Судан улсын ардын чөлөөлөх армийн 4 дугаар дивизийн цэргийн алба хаагчдын дотор овог аймгаараа хуваагдсан зөрчилдөөн үүсч улмаар зэвсэгт мөргөлдөөн дэгдэв. Тэгэхээр манай баазаас урд тэр Рубиконо гэдэг одоо нисдэг тэрэгний хөөрөх онгоц хөөрч буух талбай дээр манай одоо нэг хоёр тасаг хамгаалтанд гардаг ус битэрт. А тэгэхэд яг тэрний өмнө 4-р дивиз гэдэг одоо нөгөө дивизийн байрлал байгаа байхгүй. Яг тэр дивизийн байрлал дээр шууд хоорондоо байлдаад эхэлж байгаа байхгүй. Одоо тэр Рубиконо дээр үүрэг гүйцэтгэж байсан манай залуучууд буун дуу 1000 м сонсогдлоо, 500 м сонсогдлоо, 200 м-т ялаа. Яг ингээд ангууд тэгэнгүүт одоо тэнд байж байсан хоёр битэрийг бүх цэргүүдээ битэртээ суулгачаад команд өгтөл наана байж гээд. Тэгээ сүүлдээ манай цэргүүд за биднүүс рүү гранатометоор харвалаа гэнгүүт татдаг команд өгөөл нөөц замаараа тэр онгоцны замаар ингээд явж байгаа. Тус дивизийн танкийн салбарын захирагч нь цэргүүдийн хамт дивизийн командлынхаа эсрэг зэвсэглэн босч анги байрлал руугаа танкийн гал явуулсан ба зугтах замдаа манай цэргийн байрлалын үүдэнд ирэн танкийнхаа их бууг баазын зүг чиглүүлэн зогсож баазын аюулгүй байдалд онц эрсдэлтэй нөхцөл байдлыг үүсгэжээ. Яг анх ингээд цагаан байдал үүсээд өрнөөд эхэлж байхад манай Амгаланбаатар орлогч бол юу хийж байсан? Гранатомёт барьчаад тэр танк одоо яг манай батальоны 2 дугаар цэг дээр ирээд ингээд хошуугаа харуулад зогсож байгаа ш наашаа ингээд тэгэхэд чинь за би ямар ч байсан би нэг хоёр буутахад ямар ч энэ танкийг би устганаа гэд тэгээ гүйж байхад бас би эдгээр үнэхээр бахархаж байсан байхгүй. Үнэхээр ямар чадварлаг удирдагч нар бас явж байсан юм бэ бас. Монгол Улсын Мот буудлагын 3 дугаар батальоны үүрэг гүйцэтгэж буй Unity мужийн Бэнчүү хот нь энэ үед засгийн газрын эсрэг хүчин буюу Нуэр омгийн хяналтанд байлаа. Тус хотод байрлах 4 дугаар дивизийн командлагч хошуувч генерал Джеймс Кван Чол засгийн газрын эсрэг тэмцэхээ илэрхийлсэн төдийгүй. Тун удалгүй 2013 оны 12 дугаар сарын 20-нд өөрийгөө Unity мужийн амбан захирагчаар зарлалаа. За 2014 оны 1-р сарын 10-ны өдөр байсан. Өглөөний 7 цагаас эхлүүлээд бид нар цуваа татаад баазын байрлалаас Бэнтүү хотод байрладаг дэлхийн үндэсний хөтөлбөрийн нэг агуулах байдаг. За энэ агуулхаас бид нар шаардлагатай одоо нөгөө энэ орон гэрээсээ дайчсан иргэдийн лагер ч одоо манай баазад байгаа шүү дээ, тийм ээ. Эд нарт одоо энэ эдгээр иргэдэд хоол хүнс төхөөлж өгөх зорилгоор ингээд цуваа татаж явсан. За миний би бол үүнд бол энэ цуваанд бол гол үүрэг бол миний бас хялмэрч орчуулагч хийх. За ингээд дэлхийн үндэсний хөтөлбөрийн агуулхад очиод тэрийг ачаал нэг 20 30 минут болж ийсэн л ерөөсөө шууд баазаас манай төв баазаас бол мэдээ ирсэн. За наад ажиллагаа бүгдийг орхиод баазын чиглэлд маш хурдан маш яаралтай буцаа. Өөрөөр хэлбэл засгийн газрын цэргүүд буюу Динка омгийн цэргүүд манай баазаас хойхон талд нэг 2 км-ийн зайтай ингээд Бэнтүү хотыг чиглэж явж байна гээд. А бидний байсан Бэнтүү хотод болохоор Нүвэр омгийн цэргүүд байсан. Төв тэр цуваа хоёрт мэдээ дамжуул наана хөдөлгөөн их болоогүй шүү байж байгаарай гэж хэлээрэй мэдээ эндээс команд өгөхөөр хөдлөнө шүү. Тэр хүнс очиж байгаа цуваа шүү. За одоо ингээд бид нар битэр дотроо байж байна. НҮБ-ийн хүнсний хөтөлбөрийн байгууллага дотор хашаа дотор ороод зогссон байж байна. Тэгээ ямар ч байсан гадаа бол ямар ч байсан буун дуу бол нүргэлсэн эвэндээ байна. Тэгээ. Төвөөс авсан мэдээллийн дагуу бүгд ерөөсөө яг ачиж исэн будаануудаа бүгдийг нь орхиол. Бааз руу хөдөлгөөн үйлдээд л нэг 2 км явах гэсэнд дахиад мэдэрсэн. Төв шонхорыг ямар суусан ариу. За тэр цуваа гуравтайгаа холбогдоод энэ бүх цуваануудыг явсны дараа хөдөлгөөн эхэл гэж хэлээрэй, ойлгов уу? За ингээд цагийн байдлыг бол намжтал болоо бид нар тэнд байсан. За энэ хугацаанд бол бид нар бол байнгын батальон захирагч Хурандаа Эрдэнэбат, за батальоны орлогч, за Амгаланбаатар тэд Хурандаатайгаа бол байнгын холбоотой байсан. Тэгээ ямар ч гэсэн ингээд бид тэр дотроо ингээд наавчиг оператор, механик жолооч гээд ингээд 3 4 хүний бүрэлдэхүүнтэй ингээд байж байгаа. Бас юм бодогддог юм биш үү бас. Орон нутгийн замын хувьд бол ганцхан замтай. Тэр замаас гарах юм бол шавар усанд суух аюултай учраас ганцхан замаар явна. А тэр замын хоёр талд засгийн газрын цэрэг, засгийн газрын эсрэг хүчний цэрэг хоёр талд нь байрлаж хоорондоо буудалцсан байдалтай. Татан гаргаж явах явцад манай хуйган дээр Тэнсэн сум ойх, дугуйнд Тэнсэн сумны хошуу зоогдсон байдалтай байсан. За 2 2-оос 2 баруун гар талд. За манай Монголын дэлхийд нааш явж байна. 2014 оны 1-р сарын 9-ны өдрийн өглөөний 8 цаг 30 минутаас 9 цаг 30 минутын хооронд засгийн газрын хүчний зүгээс Бэнчүүд байрлах 4-р дивизийн байрлал руу их бууны галын бэлтгэл явуулсан ба 2014 оны 1-р сарын 10-ны өдөр засгийн газрын хүчин Бэнчүү хотыг эзлэн авч хяналтаа бүрэн тогтоосон билээ. Байлдаж байгаа байлдааны ажиллагаа хийж байгаа нөхдүүдийн одоо нэг нь ухраал нэг нь тавшаал ирнэ шүү дээ одоо. Тэгэнгүүт л тэр ялж байгаа талын нөхдүүд баазаас гарах сонирхолтой байдаг. А тэр нөхдүүдийг чинь одоо тэгээд ер нь бол хорьдоггүй гаргадаг. Эргүүлээд одоо бас л ингээл нэг чирээс ингээл хоёр тал руугаа ээжлээл нэг нь тавшаал нэг нь хориглол нэг нь тавшаал нэг нь хориглол нэг нь ухраал ингээл ерөөсөө байнга л тийм юм болж байгаа. Тэгээд тэр нөхдүүд бол ер нь тэгээд ингээ удаан хугацаанд ингээд байлдааны ажиллагаа яваад эхлэнгүүт нөгөөдөх чинь ийм тогтвор суурьшилтай нөгөө амьдрал нь байхгүй. Тэгээд ерөөсөө юу ч байхгүй нүүбээс ондоо тийм харах юм бол болчих юм л да. Чиг 6-гийн өмнө болж байгаа үйл явдлыг харуулж байна. Бид нар ердөө 70-аас 80 метрийн зайтай. Манай цэргийн баазын хамгаалтанд байсан олон мянган Жинхэнэ омгийн иргэд лагераасаа гарч засгийн газрын цэргийг баяр хөөртэй угтан авч байлаа. Гэхдээ тэд зам дагуух айл өрхүүдийг тунан дээрэмдэж хайр найргүй гадна шатааж байсан юм. Мэдээж тэдний хохирогчд бол засгийн газрын цэргээс айн дүрвэсэн Нуарь омгийн иргэд байсан юм аа. Одоо хамгийн нэг харамсалтай одоо энэ муслимын сүм дотор үндсэндээ нэг 200 гаруй хүнийг бол ерөөсөө эрэгтэй эмэгтэй гэлгүй бүгдийг ингээ хятадсан. Тэр НҮБ-ийнхэн нь надад одоо тэнд сүм дотор 200 хэдэн хүн байна гэж надад мэдээлэл өгөөгүй. А тухайн үе яг ингээ бужигнаад эхэлж явах үед би НҮБ-ийн одоо энгийн улсуудаас одоо асууж ирсэн. За та нар одоо энэ тэнд өөр хүмүүс одоо нуугдсан байх. Тэр тийм байвал одоо хэлээрээ. Хэрвээ тийм бол биднүүс явж одоо тэр улсуудыг чинь татан гаргах асуудал. Тэр үед бол нөхдүүд нь ямар ч одоо тийм мэдээлэл. Харамсалтай нь маргааш нь одоо биднүүс тэр сүм рүү явах шаардлагатай боллоо. Яасан бэ гэсэн. А тэнд хүмүүс одоо амь хүргэсэн байна. Тэгээ бид маргааш нь яваад очсон. Үндсэндээ тэр сүм дотор бол нүд галтэрмаар үйл явдал болсон. Энхийг сахиулах болон олон улсын ажиллагаанд бол сэтгэл зүйн хангалтын асуудал бол нэг номерын асуудал байсан гэж би боддог ер нь бол. Тэр тусмаа манай багад бол манай ээлжинд бол нэг номерын асуудал байж ирсэн. Энд байж байгаа явцдаа бол ерөнхийдөө цагийн байдлын ямар нэгэн нөхцөл байдал үүсэхэд хэзээд бэлэн байх хэрэгтэй гэсэн одоо үүрэг даалгаврыг бид нар авч явж ирсэн л да. А эндээс явахдаа ч гэсэн одоо бид нар бас нөгөө ер нь бол ар гэрийн баталгаа гэж авдаг. Ар гэрийн баталгаа гэж авахад бол тухайн цаг газар орон дээр тийм ээ одоо ямарваа нэгэн одоо эрсдэлтэй юм болоход одоо ар гэрийн зүгээс одоо гомдол тийм одоо юу байх гомдолгүй гэсэн одоо тийм гарын үсгийн баталгаа энд үлдээдэг. А тэрийг бол яг тухайн үед яг тэрнийхээ утга учирыг мэдээгүй явж исэн. Ер нь бол тийм дайны байдалтай тийм газар очиод бид нар эргээд бараг тэндээс эс мэнд ирэх үү үгүй юу гэдгийг бол бид нар ерөөсөө төсөөлөөчгүй явсан. Яг тэнд очисон хойноо тэр анхны буун дуу сонсоод тэгэхдээ би тэр үгний утгыг аягүй их сайн ойлгож ирсэн. Яана энэ тэр чинь амьд очихгүй байх бас магадлалтай юм биш үү дээ. Яана одоо нэг гурван охин тэгээд үлдсэн шүү дээ гэж бодохоор өөрөө ирэхгүй дотроо бол уйлж байсан. Гэсэн хэдий боловч бид нар бол цэргийн танга руу өргөсөн цэргийн албаа авч. Батальоны хангалтын ротын нэгдүгээр шатны эмнэлэг нь 5 их эмч, 6 сувилагч, ариун цэврийн зааварлагч, жолооч механикч, жолооч домнуурчин, ариутгах зэрэг нийт 25 хүний бүрэлдэхүүнтэй үүрэг гүйцэтгэж байна. Өмнөд Судан улсад үүссэн нөхцөл байдал Бэнчүү хотод болж буй зэвсэгт мөргөлдөөн батальоны эмнэлгийн ачааллыг асар ихээр нэмэгдүүлсэн юм. Зэвсэгт мөргөлдөөний улмаас буудуулсан, цавчуулсан, түлэгдсэн шархтай иргэд маш ихээр ирж байлаа. Буудагдсан, цавчигдсан тийм шархтай хүмүүс, за тэгээ ганц нэг хүчиндүүлсэн хүмүүс ч ирж ирсэн. За жирэмсэн хүнийг ч бас хүчиндсэн тохиолдол байсан. Тэрийг бол манай эмэгтэй эмч нар эмч үзэж шийддэг. За би шархтагсад буудагдсан хүмүүсийг бол их ихэвчлэн үздэг байсан. За тэгээд номон дээрээс л уншдаг, одоо бууны шарх орсон нүхэн жижигхэн, гарсан том байдаг гэдгийг одоо номноос уншиж ирсэн бол тэнд бол өөрийн биеэр нүдээр харсан. За тэгээд тэр шөндөө бол дан л буудуулсан, цавчигдсан, сэлмээр цавчуулсан том том шархтай хүмүүст тэр л тусламж үзүүлээл машин дотроо оёол, одоо машины гэрэлд оёол тэгээд л үзүүлж ирсэн. Тэгэхэд бол эхний өдөр тусламжаа үзүүлчихэл бааз дээр одоо энэ өөрсдийнхөө эмнэлгийн байран дээр ирэхэд бол манай сувилагч нар бүгдээрээ тойроод л ямар шүү байна, хар хүмүүс ямар юм, одоо судас нь харагдаж байна уу? Тэр хэд болохоор одоо бас тусламж үзүүлэхээ л бодож байгаа. Бид тэгээд ээлжийн системд ороод ажиллаж ирсэн. Ер нь манай ээлж болохоор тэнд 9 сарын үүрэг гүйцэтгэхэд дайн байлдааны нөхцөлд гадны 1100 орчим хүнд бол анхны тусламж үзүүлсэн. Эхний ээлжинд бол бид тэд өвчин намдаах мэдээ алдуулагч хийгээл хойж цэгцэлдэг байсан бол сүүлдээ нөгөө бөөн бөөнөөрөө ирэхээр ямар нэгэн өвчин намдаалтгүй шархны анхдах цэгцэлт хийгээд оёход бол ганц яа ёо гэсэн дуу чимээ байхгүй. Одоо тийм татганаж матганасан юм байхгүй, их өвдөлт даадаг хүмүүс шиг санагдчихсэн. Би тухайн ажиллагаанд явахдаа 3 удаа 3 газар 3 хүүхдийг хөөж авсан. Шөнийн 11 цагийн алданд бид нарыг бүгдээрээ тэр энгийн иргэдийг хамгаалахаар хамгаалтанд гараа. Эмч ч гэсэн гараа шүү гээд. Тэгээ гараа зогсож ирсэн. Нэг хүн босч ирсэн. Энд эмч байна уу? Энд их төрөх гээд байна. Тусламж хэрэгтэй гэсэн. Аа за гээд тэгээ дагуу яваад очисон. Ер нь бол төрөхтэй өгсөн. Тэгээд юмыг яаж мэдэхүүгээ баазаасаа гартаа угаасаа бид нар нөгөө өмднийхөө хоёр талын клапанд ариун бээлий нөгөө стерильний буюу эс заслын бээлий тэднийг тэрийг гаргаж ирээд яагаад шууд дотор үзлэг хийсэн. Тэгсэн чинь ер нь бол 3-4 нээлттэй болчихсон. Ер төрөх бэлэн болчихсон байсан. Тэгэнгүүт ээжийнх нь нөмөрч байсан цоохор одоо даавууг нь дэвсээд тэгэл хүүхдээ хөөж аваад хүүхдээ гаргаж аваад эхийнх нь хэвлийдээ тавиад хүүгөө таслахаас хайч хэрэгтэй болж байгаа юм. Хайч байдаггүй. Тэгээд өөрийнхөө хутгаа гаргаж ирээл хүүгөө таслаа. Тэгээд ээжид нь нөгөө даавуунд ингээд хүүг нь сайхан ороогоол ариун бинтээр боогоол тэгэл ээжид нь өгч ирсэн дээ эхний хүүхэд. Тэндхийн эмэгтэйчүүдийг харж байхад бол бүр үнэхээр сэтгэл өвдөм. Өмсөн хувцас нэг юм таавчиг хөлөндөө таавчигтай бол таавчигтай, таавчиггүй бол хөл нь нүцгэн улаан хөлөөрөө газар одоо тэр шороон дээр явж байгаа. Тэгээ нэг цоохор даавуугаар биеэр очдог. Одоо тийм л өмсгөлтэй, тийм л эмэгтэйчүүд. Манай ээлжинд бол ер нь бол Монголд үзэхгүй маш их юм болсон. За 14 оны 2 сард газрын минэнд хоёр машин өртсөн 10 гаруй шархтагсад бүү нүрийн манай эмнэлэг дээр ирж тусламж авч илаа. 14 оны 3 сарын 9-нд онгоцны осол болж исэн 3 нисгчийг бид хэд бас одоо байдгал бүхэл энэ тэр бүх юмаа хэрэглээл дараагийн шат руу шилжүүлж ирсэн. Сүүлд нь сонсоход гурван амьд гарсан л гэж сонсогдсон. Тэрэн дээр болохоор манай эмнэлэг болоор өөрсдийн нөөц бүх хүчил төрөгч мөрөгчөө хэрэглэж байлаа. Холбоогоор ирж байгаа мэдээлэл бол бүр өстэй зүрх шимширмээр юмнууд зөндөө л ирж байсан. 6 настай охин хүүхдийг 3-4 хүн хүчиндээд тэгээд хүчиндүүллээ гээд ирлээ. Одоо нэг ёсондоо манай одоо Монгол цэргээс одоо аврал ирж штэ. Тэгэл өөрийнхөө хүүхдэд зүйрлэж жишиж боддог. Болдогсон бол нэрээ нэг ч гэсэн хүүхдийг аваад явж болдог бол аваа явчих юмсан даа л гэж бодогддог байсан нэр. Тэр бол үнэхээр бүр нүд халтирна. Эцэг эхийн ч юм уу нэг том хүнийг алчиж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт хүүхэд нь уйлаад суунгуут нэг цэрэг аваад явчихж байгаа байхгүй юу. Жоохон охин байгаа. Тэгэнгүүт тэр охиныг миний нөгөө ажиллах цэг дээр ойртоод ирэхээр нь би шалганаа онгойл гэж хэлээд наад хүүхдээ надад өгчөөч, би НҮБ-ийн цэрэг байна гэсэн. Харин ашгүй ав гэж. За манай Ахмад Тэмүүлэн Заяа нэг хүүхдийг дайны хөлөөс аварч байна. Ялгаагүй л энгийн иргэдийг хамгаалах ажиллагаа явуулж байгаа байхгүй. А гэхдээ тэр бол яг байлдааны үед яг шууд шийдвэр гаргачихж байгаа юм. Тэр хүүхдийг аль болох дайны хөлөөс холдуулаад Нэгдсэн үндэсний байгууллагын НҮБ-ийн АНФОЛ буюу НҮБ-ийн цагдаад хүлээлгэж өгөөд протоколдоод ингээд өгөх ёстой. Өмнөд Судан улс иргэний дайны байдалтай Бэнчүү хотод буун дуу тасраагүй байсан хэдий ч баазын хамгаалалтанд байсан орон гэрээсээ дайцсан иргэдийн лагерт иргэн цэргийн харилцааны хүрээнд уулзалт өдөрлөг зохион байгуулж нутгийн иргэдэд эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээг үзүүлж байлаа. Мөн үүссэн нөхцөл байдлын үед цэргийн алба хаагчдын сэтгэл зүйг тогтвортой байлгах үүрэг гүйцэтгэлийг хэвийн явуулахын тулд цэрэг дайчдынхаа урам зоригийг сэргээх олон ажлуудыг хийсэн юм. А ер нь бол цэрэгт сэтгэл зүйн бэлтгэлийг аль болох тогтвортой байлгах л тэр юмыг л хамгийн эхэнд барьж аваад тэгэл ер нь аль болох л дарамт үзүүлэхгүй байх тал дээр явсан. Хоёр тал байлдаад хэзээ ч зогцоо шарилаа цэвэрлэхгүй. А бид нар НҮБ-ийн хамгаалалт аваад, цэргийн хамгаалалт аваад, одоо том трактортоор одоо шарил одоо цоглуулж устгах, булшлах ажилд гарна. А гарахад одоо нэг салаа ч юм уу томилогдоод бусд нь хамгаалалт аваад гарч штэ. Тэгэхээр тэр дотор нөгөө Монголд энд бас ар гэр нь нас барчихсан ч юм уу. Ийм цэргийн алба хаагчийг явуулах их хүндрэлтэй. Тийм болохоор тэр судалгааг маш сайн авч ажилласан тулдаа цэргийн алба хаагчид маань сэтгэл санаа өндөр өсөж гэж байна. Батальоны бие бүрэлдэхүүн ажиллагааны өмнөх бэлтгэлийг өндөр түвшинд явуулж, болзошгүй нөхцөл байдалд ажиллах дадлага сургуулилтыг сайн хийсний үр дүнд цэргийн алба хаагчдын сэтгэл зүйн байдал харьцангуй тогтвортой байсан юм. Гэсэн хэдий ч өдөр бүр үхэл хагацал, өжирсөн хүүхэд, өвчин шаналал зовох хүмүүсийг харах амар биш ээ. Дэргэд нь бөмбөг тэсэрч, дээгүүр нь сум эсгэрсэн хүнд нөхцөлд 9 сар үүрэг гүйцэтгэнэ гэдэг хялбар биш билээ. Тэгэхээр энэ одоо тухайн үед бол ер нь цэргийн дарга хүний чинь хамгийн гол шалгуур бол хэрэгтэй цаг зөв шийдвэр гаргах шүү дээ. Тэгэхээр яг л тухайн цаг үед одоо би Жанжин штабын одоо орлогч даргаар одоо ажиллаж байх үед л одоо надтай одоо манай Эрдэнэт холбогдож цагийн байдал одоо маш хүнд нөхцөл байдал руу шилжлээ. Маш олон энгийн иргэд одоо амь насаа одоо алдлаа. Зэвсэгт одоо мөргөлдөөн яг баазын хажуугаар одоо өнгөрч байна. Гээд одоо ингээд одоо яг л цагийн байдал одоо хүндэрсэн бүх нөхцөлийг ярьсан. За өдөр шөнө одоо бүхэл цаг үед одоо манай Эрдэнэт бол одоо яг тухайн хүнд цагийн байдалд одоо цэргийн багаа зөв одоо удирдаж чиглүүлж цэргийн баазуудын аюулгүй байдлыг хангахаас гадна энгийн иргэдийн аюулгүй байдлыг хангах, дайны хөлөөс одоо зугтаж явсан одоо олон улсын одоо ажилчдыг одоо хамгаалж аюулгүй одоо газарт хүргэх гээд одоо их хүнд хүнд үүргүүдийг одоо биелүүлж энэ явж байсан. Тэгээд манай энэ 3 дугаар ээлж бол үнэхээр энэ хүнд цагийн байдлыг одоо давж үүрэг гүйцэтгсэн. Нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай Өмнөд Судан улс дахь АНМИС ажиллагааны цэргийн хүчний командлагчийн тушаалаар 2014 оны 4-р сарын 10-наас 5-р сарын 1-ний өдрүүдэд нийслэл Жуба хотоос Малакал хот руу усан замаар Нэгдсэн үндэсний байгууллагын түлш хүнсний барааг тээвэрлэх ажлыг эхлүүлэв. Уг тээвэрлэлийн хамгаалалтанд Энэтхэг улсын цэргийн алба хаагчидтай хамтран Монгол улсын дөрвөн цэргийн алба хаагч үүрэг гүйцэтгэхээр томилогджээ. За ингээд томилогдоод бид нар бааз дээрээ явах бэлтгэлийг эхлээд хангасан. А мэдээж тэр хүн бид нар явж байгаа юм чинь хоол, хүнс тэрээ хүний үүрийн хэрэгсэл, завь, завны бүрэн бүтэн байдал, ажиллагаа ямар гэх мэтийг шалгаад бид нар бол Жуба хотод очсон байгаа. Тэр 750 км замыг одоо усан замаар туулна гэдэг бол мэдээж одоо бид дөрвийн хувьд бол бас анхны одоо тийм сонин тохиолдлоор одоо бид дөрв бас ингээд томилогдож одоо үүрэг гүйцэтгсэн. Ахмад Мөнхбатар ахлуулсан Монгол цэргийн алба хаагчид нь усан тээвэрлэлтийн үед холбогч офицерууд болон багийн ахлагч нарыг орон нутгийн шалгаан нэвтрүүлэх цэгүүдэд жижиг завиар хүргэх, орон нутгийн болон ардын чөлөөлөх армийн удирдлагуудтай уулзах үед мөн завиар эрэг рүү зөөх, усан эргүүл хийх зэрэг үүрэгтэй байлаа. Гэвч Ерөнхийдөө бид нар ч бол Нэгдсэн үндэсний байгууллага гэдэг утгаараа газраар ч бай, усаар ч бид нар явахдаа Нэгдсэн үндэсний байгууллагын далбааг мөнхөд мандуулж явдаг. Яагаад гэхээр энэ Нэгдсэн үндэсний байгууллагын цуваа явж шүү, нэгдсэн байгууллагын цэрэг явж шүү гэдээ орон нутгийнханд нэгсэнд бол харагдахаар анхааруулахаар. А гэтэл тэд нар нөхдүүд маань тэрийг үл ойшоогоод бид нар рүү бол халдлага үйлдсэн юм болсон. За, энэ халдлага маань тэгсэндээ бол 10 цаг 30 минутаас 12 цаг 30 минутын хугацаанд 2 цаг тасралтгүй явагдсан. Буун дуу ингээд нэг түрхэн намжих хооронд л ерөнхийдөө одоо тэр бааз руугаа энэ мэдээг одоо маш хурдан хүргэх одоо тийм үүрэг байсан. Яагаад гэх юм бол одоо тухайн үед одоо надад одоо Эмирсат Троя гэдэг одоо хоёр сансрын станц хоёулаа надад байдаг. Сансрын холбоогоор холбоо орж ирсэн. Тэгээ энд одоо ингээд бидний бааз руу ингээд халдлага эхэлж байна. За, одоо эднээс эхлээд ингээд жижиг буугаар буудаж байна. Автоматар буудаж байна. За, дараа нь пулеметоор буудлаа. Тэгээ сүүлдээ гранатометоор буудлаа гэдэг ингээд. Тэгээ яг одоо ингээд утсаар ярьж байхад тэнд ингээд буудалд нь сонсогдож байгаа. Тэгээ ингээд холбоо тасрал. Тэгэл юу болов яав гээл. Тасралтгүй тэр галан дунд ерөөсөө ингээд шууд мэдээж зогсоод холбоонд орж болохгүй. Дээшээ харж ингэж хэвтэж байгаад одоо нэг гартаа одоо GPS-ийнхаа солбицлыг хийгээд нөгөө гараараа одоо бааз руугаа холбоонд орж одоо өөрсдийн солбицлыг ороод тэгээ тэр хооронд одоо бас их удаан ярьж чадахгүй ерөөсөө нэг 10 20 секунд за бид нар энэ солбицол дээр ийм ийм байдалд орлоо гэж ерөөсөө тийм байдлыг л ярьсан. Халдлага яг болж эхлэхийн өмнө бол би чи аягүй тайван байсан тийм чинь одоо дуулга муулга тайлцсан, дагсаж усамжаа тайлцсан. Аягүй тухтай байж байсан юм аа тэр урд. Тэгэл эхний тэр буун дуугаар л хойшоогоо тэр зэвсэг зэвсэмж рүүгээ гүйж очоод тэр нэг төмөр контейнер дотор байсан л та бид тэр тэнд очиод ерөөсөө хамаг юмаа зүүгээд ерөөсөө л сум дээгүүр л байсан. Ерөөсөө шунганаа л байсан. Доогоор хэвтэл аль болох доошоо мөлгөөл явжсэн. За тэгээд тэрнээс ерөөсөө нэг төд удалгүй нэг 20 30 минутын дараа одоо эхний шархтагцад буюу одоо манай Монгол Улсын цэргийн албан хаагч их дээд шархтсан. Аа тэгээд Непалын цэргийн албан хаагч нар за мөн орон нутгийн одоо том хөлөг онгоц одоо жолоодож явсан орон нутгийн иргэд мөн шархтсан. Яг миний хажуу талд нэг дэлбэрэлт болсон яг. Тэгээд тэр хугацаанд нэг ерөөсөө ой ухаанаа алдсан байсан л даа. Яг мэдэхгүй байсан. Тэгээд нэг сэрэхэд би дээшээ харчихсан тэр нэг завны нэг нөгөө тал манай хүн л намайг тэр чирж явуулсан юм шиг байгаа. Надад их ойрхон дэлбэрэлт болсон учраас би тэр дэлбэрэлт цохиулсан байсан. Тэгээд тэрүүхэн зуур босч ирээл юу болов цагийн байдлаа үнэлээл тэгэл аль болох доошоо нөгөө хүмүүстэд туслаад тэндээс нутгийн иргэд гээд тэр нэг хүмүүс нь нэлээд олон хүмүүс шархтсан байсан. За, тэн дээр одоо манай гурав бол маш сайн ажилласан. Непалын цэргийн хүмүүс дээр бол нөгөө нь жоохон зарим нь байлдаад бол завгүй байгаа юм л даа. Тэгэхээр эмч маань эмчид маань юу ч байхгүй. А манай гурван цэрэг бол тэгэхээр тэнд бидний уух ус гэж одоо канистртай явж байсан л даа цэвэр уснууд. За, тэрийг аваад тэр бэлэн хоол гэдэг байгаа. Бэлэн хоолноос тэгэл эсийн нөгөө сахарыг аваад хийгээд глюкоз хийгээл хүн бүхэнд өгөөл. Тэгэл байгаа юмараа бид нар ч бие нэг оргоол боогоод ер нь бол яг ингэж л явсан л даа. Тэгэхээр манай цэргүүд бол тэн дээр бол харьцангуй одоо тэр гадаад юм цэргүүд болон тэр орон нутгийн ардууд бол анхны тусламжийг бол яг үүндээ бол манайхан л үзүүлсэн. Өөрсдөө ч гэсэн надад ч гэсэн яг бол анхны тусламжийг манай эд маань үзүүлж байлаа. Тэгэл миний мэргэжил чинь би ч өөрөө байлдах мэргэжилтэй хүн биш, алахаар бэлтгэдэггүй, аврагчаар бэлтгэгдсэн учраас тухайн яг тэр нөхцөл байдалд ерөөсөө шууд тусламж үзүүлээд эхэлсэн. Ерөөсөө манай удирж исэн мөнх хотын дөрөндөө манайд галлаж болохгүй, хамгаалалт чинь та нарын үүрэг зорилт бол өөр өө, тийм учраас гал хийж болохгүй шүү гэсэн хэмжиглэл гэсэн учраас бол гал нээгээгүй. Ер нь бол яг цамхаг дээр би өөрөө гарч харсан л даа. Яг цамхаг дээр гарахад бол эхний галууд бол ерөнхийдөө дандаа ойрын зайнаас бол дандаа автоматар явсан. Ширэнгэн дундаас. Ерөөсөө эхний нэг 10 гаруй сум гарсны дараа л ерөөсөө шууд гранатометоор буудаж одоо манай моторыг буудаад манай одоо хөлөг онгоц одоо ерөнхийдөө тэр 120 30 м одоо тэр мянган тонн түвштэй хөлөг онгоц ерөнхийдөө нийл мөрөн дээр бүтэн эргэлдсэн. Бүтэн эргэлдээд одоо яг тэр одоо халдлага болж байгаа тал руу буюу одоо баруун гар тал руугаа одоо ерөнхийдөө яг наалдаад яг зогссон. За тэгээд ерөөсөө яг тэр гал ерөөсөө тэрнээс хойш ерөөсөө намжаагүй. Тэгээд бид нар лүү ерөөсөө миномет 14.5 км-ийн одоо пулемет. За тэгээд ерөөсөө автомат үргэлжилсэн гал ерөөсөө тасралтгүй явагдсан ерөөсөө. Тухайн үед яг юу болж ирснийг бол одоо мэргэжлийн улсууд бол ойлгож байгаа байх та. А миний хувьд бол ер нь бодоод тахад бол халдлаганд өртөж байна. Сумаа цэнэгэлчихсэн, замгаа татчихсан, гал хамгаалагчаа хаалттай байлгаж. Гал нээ гэсэн тохиолдолд бол нээхэд бэлэн байсан. Тухайн үед бол үнэхээр аймаар байсан. Одоо дахиж одоо юу гэдэг байгаа гэр бүлтэйгээ уулзахгүй байх үе, дахиж одоо иймэрхүү тохиолдолд одоо энэ хэрвээ ингээд хэр удаа үргэлжлэх үү гэдэг одоо ер нь бол айдас бол хүнд бол айдас гэдэг юм бол маш их байсан. Яг тэр ажиллагаанаас одоо буугаад хүрч ирэхэд бид дөрөв хүндэтгэлийн эндэр дээр гаргаж байгаа л багийг нөгөө нэг жагсаал ахлагаар урдуур ингээд алхаж ирсэн. Тэр үед ер нь одоо миний сэтгэл тодоос тод үлдсэн байдгийн маш их сайхан байсан. Тэгээд маш их хүндэтгэл шүү дээ, тэр чинь тийм 2014 оны 4-р сарын 14. Газрын тосны үйлдвэрт болсон мөргөлдөөний улмаас шархадсан Оросын холбооны улсын 5, Украин улсын 1, Кени улсын 1, орон нутгийн 3 энгийн иргэдийг баазын байрлалд авчиран эмнэлгийн тусламж үзүүллээ. Зэвсэгт мөргөлдөөн хийж байгаа нөхдүүд зам дээр гараад ирж байгаа. Буутай, гранатометтой тухайн цувааг зогсоочж байгаа НҮБ-ийн. Тэд нар чинь шууд хажуу талд одоо өөрсөндөө хоорондоо яг л хэдхэн минут метрийн зайд л буудалцаал бид нарт ямар нэгэн нөгөө явах боломжийг нь өгөхгүй. А та нар хаашаа явж байгаа? Тэдний хувьд бол энэ НҮБ-ийн цуваа явж гин гэдгээрээ өчнөө өмнө нь болохоор халдаж исэн түүх байдаг болохоор яг л тэр түүхээр л бид нар удирдлагуудын хувьд бол маш хурдан маневр хийгээд тэндээс нь хэрхэн яаж нэгдүгээр цуваагаа халдлагад өртүүлэхгүй юм шиг, хоёрдугаарт нөгөө нэг гол зорилго нь тэр гадаад иргэд байгаа тэр очих нь гол зорилго байсан. Яг буудалцааны бүсэд үндсэн маань нефтийн үйлдвэр маань байрлаж байсан. Нефтийн үйлдвэр дээр очиход гадаадын иргэд айд сандарсан түгшүүрийн байдалтай албан хаагчдын орон сууцыг бол автомат пулеметоор түшсэн байдалтай. Техникүүдийнх нь цонхыг хагалсан, суудлын утгаар ярсан, хянах самбарыг нь цохиж хагалсан, аккумулятор зэргийг тоносон байдалтай дүр зураг угтаж авсан. Бараг тэнд бүтэн байшин, бүтэн одоо тийм сэндвич барилга үлдээгүй айчид дэлбэлэхийн дэлблээд тэр тухайн тэр одоо нефть буюу газрын тос олборлож байгаа бааз дээр. 2014 оны 4 сарын 16 17 цаг 53 минут болж байна. Гэнтийн хотын төвийн эмнэлэг дээрээс хүмүүс татан гаргалт хийж байна. За манай Монголын цэргийн албан хаагчид хамгаалалтаа авсан байрлалдаа нийт 9 нэгж техникээр хүмүүсийг ачиж хийж байна. Энд маш олон тооны шархадсан иргэд байгаа. Цагийн байдлын маш хүнд нөхцөлд батальоны удирдлага, дарга захирагчдын мэргэжлийн ур чадвар, цаг алдалгүй гаргасан оновчтой шийдвэрүүд, бие бүрэлдэхүүний эд зориг авхайлдсан ба суурхай ажиллагааны үр дүнд нийт 2200 гаруй иргэнийг дайны хөлөөс татан гаргаж амь насыг аварсан юм. Үүний дотор гадаадын 10 гаруй орны олон зуун иргэдийн амь насыг ч хамгаалаж чадсан юм. Монгол улсын энхийг сахиулагчдын энэхүү баатарлаг үйлсийг Нэгдсэн үндэсний байгууллагын удирдлага, АНМИС ажиллагаа болон хүчний командолдын зүгээс өндрөөр үнэлсэн юм. Тухайн үеийн одоо ерөнхий нарийн бичгийн дарга дүгнэж хэлэхдээ энэ нь бол Нэгдсэн үндэсний байгууллагын түүхэнд ажиллагаануудад болж байгаагүй юм цэргийн ажиллагаа болжээ гэж одоо өөрөө дүгнэж хэлсэн байдаг. Тэгэхээр энэ энхийн сахиулах ажиллагаа бол үнэхээр одоо хүнд алба энийг одоо Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга асан одоо Даг Хаммаршелд хэлсэн байдаг шүү дээ. Энхийг сахиулна гэдэг бол цэрэг хүнд зориулсан ажил биш ээ. Гэхдээ түүнийг цэрэг хүн л хийж чадна гэж. Тэгэхээр үнэхээр төвөгтэй ажил. Эрдэнэтийн хувьд бол өмнө нь цэргийн баг удирдах талаар бол одоо мэргэжсэн энэ энхийн сахиулах ажиллагааны асар их туршлагатай болцсон байсан учраас тэр тухайн хүнд цагийн байдалд хамгийн зөв шийдвэрийг гаргаж энэ цэргийн багийг одоо үүрэг гүйцэтгэхэд ямар нэгэн одоо цэргийн албан хаагчийн одоо хохирол гэмтэл одоо гүйгээр одоо энэ одоо хүнд цагийн байд үеийг одоо давсан байдаг. Манай тэр залуучуудын хувьд бол ингээд жинхэнэ нарийн гутаа үнэрсэн ийм агуу бааtruуд байхгүй. Тэгэхээр тэд нартэй бол энэ тэмдэглэлт өдөр одоо тэр цаг үеэ бахархан дурсаж тэр хамт олноо улам бэхжүүлж эргээд бол Монголын зөрчил хүчиндээ улам тийм үлгэр дуурайлал болж чадах ийм үүргээ сайн биелүүлээсэй гэж залуучууддаа ерөөе. Бидэнд мэдээж айдас бий. Эх орондоо, ээж аавдаа, хань ижил үр хүүхэддээ хайртай бүхэндээ эрүүл саруул эсэн мэнд очих хүсэл бий. Гэхдээ тэдэнд эх орныхоо өмнө өргөсөн тангараг, Нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хүлээсэн нэр төр, ариун үүрэг хамгаас чухал байсан билээ. 850 хүнийг амьд авчирч өгдөг. Хэцүү. Энийг хүн хариуцж явсан багийн дарга л. Тэгээ бидний дундаас бас сайхан аавын хүү охидууд бас бурхны оронд очсон байгаа. Тэднийг хувьд бас хөдлөх ёстой. Манай дэлхийн хамгийн отгон улс болох Бүгд Найрамдах Өмнөд Судан улсын дотоодын аюулгүй байдал, ард түмний амар амгалан амьдралын энхийн манаанд Монгол цэрэг өнөөдөр ч зогссоор байна. Thank you. My name Majek. Намайг Мажук гэдэг ээ. Би энэ нутгийн уугуул оршин суугч Бэнтүү хотын иргэн хүн. Хот маань 10 жилийн өмнө болсон аймшигтай дайн тулааны хөлд сүйдсэн нь үнэхээр харамсалтай. Энэ орчмын газар нутаг буюу Рубиконо гэх мэт хэд хэдэн суурин газар олон зуун гэмгүй номхон ард иргэд амь насаа алдаж бие сэтгэлээрээ хохирсон. Тэр аймшигт мөргөлдөөний үед Монголын 3 дугаар батальоны цэргүүд бидний төлөө байж олон мянган энгийн иргэдийг дайны гал дундаас аварч хамгаалсанд бид маш их баярлаж явдаг. Үнэхээрийн аймшигтай байсан тэр үед бидэнтэй хамт байж хүүхэд, эмэгтэйчүүд, өтгөс буурлууд гээд энгийн номхон ард иргэдийн амь нас, эрүүл мэндийг эрэлхэгээр хамгаалж чадсан шүү. Та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Яг зөвхөн Монголд байж байхдаа бид нар нөө энгийн тайван газар байж байхдаа хүн ямар нэг юмны үнэ цэнийг мэддэг юм билээ л дээ. Яг хилийн дээс алхаад одоо ялангуяа яг тэр одоо ямар цагийн байдалтай газар очсон тэр цаг мөчид Монгол эх орноороо Монгол хүн болсноороо маш их бахархдаг. Монгол цэрэг болсондоо бас аягүй их бахархдаг тийм юм билээ. Тэр өнчирч хоцорсон хүүхдүүд, эмэгтэйчүүд бүхэл хагацал цус нулимс сүүрч эвдэгдсэн хот суурин балгад энэ бол одоо иргэний дайны гашуун үнэт. Хүний амь насыг хамгаална гэдэг чинь бол тийм аюулгүй байдлыг хангана гэдэг чинь маш сайхан юм байна. Ер нь бол хүнд амар амгалан байдлыг бол бэлэглэж байна гэдэг бол энэ бол өөрөө бол асар их тийм одоо том бэлэг гэж ойлгож байгаа. Хүн аврахыг одоо яг үгээр хэлж чадахгүй байна одоо. Үнэхээр сайхан байдаг гэлээ бас. Хүн аварна гэдэг бол. Энэ зөрчилд мөргөлдөөн болж байгаа газар очиод энэ тэнд хүний амь эрсдэхийг хараад энэ тусгаар тогтнол гэдэг ямар их үнэ цэнтэй юм бэ гэдгийг одоо манай ажиллагаанд явсан бүх хүмүүс мэдэрдэг. Өнөөдөр халуун Африк 40 градустай байж байгаад Монголынхоо онгоцны буян тухай дээр буугаад сэрүүн сайхан салхиа үнэрлэхэд тэр бол эх орныгоо мэдэрдэг тэр. Тийм л мэдрэмжийг одоо бид нар хүний нутгаас аваад энэ эх орныг бол насан туршдаа хайрлах тийм л бас. Эх орны үнэ цэнийг бол бид нар одоо үнэлэхэд бол хэцүү. Энэ бол асар их үнэтэй. Энэ тусгаар тогтнол, энэ газар нутаг. Ялангуяа цэргийн бид бол өнөөдөр өөрсдөө тангараг өргөссөн. Энэ энэний төлөө л явж байгаа дуусгал ёстой. Бүгд найрамдах Өмнөд Судан улсад удаан хугацаанд үргэлжилсэн улс төрийн хямралаас үүдэлтэй зэвсэгт мөргөлдөөн иргэний дайны хүнд хэцүү цаг үед Монгол улсын зэвсэгт хүчний 3 дугаар мот буудлагын батальоны бие бүрэлдэхүүн эх орондоо өргөссөн тангараг Нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хүлээсэн үүрэгтээ үнэнч байж даян дэлхийд энхийг сахиулах үүргээ чин шударгаар нэр төртэй гүйцэтгэсэн билээ. Энхийн сахиулагч нарынхаа энэ бахархалт одоо энэ гавьяагаар Монгол улсын одоо төр засгийн удирдлага Нэгдсэн үндэсний байгууллагын одоо хаалгаар нүүр бардам болсон. Монголын энхийн сахиулагч нар гэж ярьдаг болсон. Монгол цэрэг гэдэг бүр брэнд бий болсон гэдэг ингээ ярих юм бол өнөөдрийн одоо ач холбогдлыг бол одоо өгөөлж одоо болох байхаа гэж би бодож байна. Тэд бол иргэний дайны гадаас аварал ирэн тэмцсэн мянган мянган энгийн иргэд, хүүхэд эмэгтэйчүүдийн амь нас, эрүүл мэндийг авран хамгаалсан эх цагийн бааtruуд, эгэл жирийн цэрэг, энхийг сахиулагч билээ.